Сайн байцгаана уу? Mikoto брендийн худалдааны зөвлөх Бадан Цэцэг байна. Та бүхэндээ өнөөдөр сувдан эдлэл өдөр тутамдаа хэрхэн арчлах талаар бяцхан мэдээлэл хүргэх гэсэн юм аа. Та бүхэн сувдан эдлэлээ зүүхээс өмнө өөрийн үнэртэй ус болон мейкапа хэрэглэчээд сувдан эдлэлээ зүүхийг зөвлөж байна. Та бүхэн сувдан эдлэлээ зүүж хэрэглэснийхаа дараа арчиж цэвэрлэх хэрэгтэй. Ингээд ийм зөөлөн алчуураар сувдан эдлэлээ доороос нь дээшээ чиглэлтэйгээр нэг үрчлэн арчаад гадны шороотоос бохирдлыг салгах хэрэгтэй. Цэвэрснийхаа дараа та зориултын сав баглаа бодол хийж хадгалаарай гэж зөвлөе. Мөн дээрээс нь нарны шууд тусгалаас хол чиглэх сэрүүн газар хадгалахыг зөвлөж байна. Ингэснээр таны сувдан эдлэл үргэлж өнгөлөг гэлэлцсэн байдлаа хадгалсаар байх болно. Танд баярлалаа.